Имээлтэд амьд малын зах дээр бүтэн эр хонь 800 мянган төгрөгт хүрээд байна. Мах борлуулагчдын зүгээс хаваржилт хүнд байгаа учраас амьд хоньны үн нэмэгдсэн гэж тайлбарлаж байгаа юм. Тэгвэл иргэд хамгийн жижиг хоньыг 300 мянгаас 400 мянган төгрөгөөр авч байгаадаа туйлын бухимдалтай байна. Өнгөрсөн жилдээ харьцуулахад хоньны үн 2 дахин нэмэгдээд байна. Мах болоо монголчуудын өдөр тутмын үндсэн хэрэглээ. Гэтэл өнөөдөр энгийн өрх бүтэн хонь авах нь бүхэл бага хэмжээний мах авахтаа хүртэл үнийн дарамтанд орж байна. Ийм нөхцөлд төрөөс махны нийлүүлэлт, үнийн хяналт, нөөцийн бодлоготой бодиттой анхаарахгүй бол цаашид сарын цалингаараач махаа авч чадахгүй нөхцөлд хүрээд байна. За имээлтэд байрлах амьд малын зах дээр ирсэн байна. За яг энэ ч том эр хонь 450 мянгаас 800 мянган төгрөгийн хооронд борлуулагдаж байна. Өнгөрсөн жилийн тухайд том эр хонь 350 мянгаас 450 мянган төгрөгийн хооронд зарагдаж байсан бол за энэ жилийн тухайд даруй 200-аас 300 мянган төгрөгийн хооронд үн нэмэгдсэн байна. Тэгээд борлуулагдж байгаа хүмүүсийн зүгээс хаваржилт хүндхэн байгаатай холбоотойгоор за үн нэмэгдсэн гэдгийг хэлж байна. Хамгийн том үчин тавтай 700-800 шүү дээ. Би бол том хүн байхгүй нэгт. Малынхаа үн ханшийг өсгөхгүй хитрхи төр засаг нь оролцоод олон жил барьсны гор нь одоо л гарч ирж шít. Барааных нь үн 10 жил нэмэгдчихэд хоньных нь үн 10 жил нэг инфляцтай өрөхгүй нэмэгдэж явсараа гээд. Одоо л ингээ гор амсчлаа да хөрх. Хамгийн том хонь одоо энэ гүйцнэр хонь 600 мянга гэж байна. Тэгээ хамгийн доотлол нь дэн 5 настай хязгаалаас хаяалаа хонь 450 мянгатай. Яг одоо энэ өдөр одоогийн байдлаар бол хүний амтыг ядах юм алга шүү дээ. Мал бол бай. Ямаа 300 та дээдлийн ямаа 500 та шүү дээ. Худалдаачдын зүгээс иргэдийн худалдаа авалт муу байгаа бөгөөд хөдөө орон нутагт хаваржилт тааруухан болж байгаа учраас махны үн нэмэгдсэн гэж тайлбарлаж байна. Харин имээлтийн амьд малын зах дээр бүтэн хонь авах гэж ирсэн иргэдийн хувьд хоньны үн хитрхи өндөр байгааг шүүмжиж байгаа юм. Тэдний хэлж байгаагаар хаврын улиралд мал туранхай байхад ийм өндөр үнээр авч сар хүрэхгүй хугацаанд идэх маханда цалингийнхаа тал хувийг зарцуулж байгаа нь төрөөс махны үнийг барих бодлого хангалтгүй байгаатай холбоотой гэж үзэж байна. 600 гэдэг шүү дээ. 600-аар арай ёо. Энэ чи 300-аар авчихсан шүү дээ. Нодон бид 300-аар 350-аар авчихсан шүү дээ. Тэгсэн чи одоо 600. Одоо баг дээр сая ичихгүй дөө. Тэгээд доотлол 450 гэдэг. Дээдл нь 700 шүү дээ. Нэх удахгүй хөө 10 хоног уу. Мэдхгүй шүү дээ одоо яг юутай холбоотой өсөд байгааг энэ одоо өчнөл махтаа байж биш малдаа байж одоо яагаад ингэж өсөд байгааг нь ойлгохгүй шүү дээ. Одоо махны үн асар өндөр одоо ийм хонь 450 гектарчлаад энэгээр ч одоо хэд хоног хөдөө дээр 7-8 аав гектарсад энэ өөр төр засах энэ гэдэг улсууд байсан бол үнэхээр махны нөөцийг бэлдээд Улаанбаатар хот тийм ээ бүх болцоо байгаа шүү дээ. Мал нь байж байгаа юм чинь сэтгэл нь байхгүй. Иргэдийн зүгээс махны үнийн өсөлт зөвхөн зах зээлийн асуудал биш төрийн бодлогын алдаа гэж шүүмжилж байна. Малын тоо толгой олон саяар тоологддог манай улсад иргэд махаа өндөр үнээр авч байгаа нь бодлогын зохицуулалт сул байгаагийн илрэл гэж үзэх хүн цөөнгүй байна. Ялангуяа хаврын улиралд мал туранхай, тарг хүч муутай байдаг атал үн ийм өндөр байгаа нь хэрэглэгчдэд шудраг бус санагдаж байна. Нөгөө талд худалдаачид шатхууны үн тээврийн зардал, малчдын нийлүүлэлт багассан зэрэг шалтгааныг дурдан үнэ хамгаалж байна. Гэвч бодит байдал дээр үнийн өсөлт эцсийн хэрэглэгч болох иргэдийн нуруунд дээр бууж байгаа юм. Цалин нэмэгдэхгүй байхад өргөн хэрэглээний хүнсний үн тасралтгүй өсөж байгаа нь олон өрхийн амжиргаанд хүн дээр тусаж эхэлжээ.